За тэгээ нэг өдөр юм да. Рүүдигийн зүйтэд нэртэй анги байна. Рүүди маань ингэ башин шиг юм унаад явж байна. Тэгээ нөгөө бүгдээрээ эдийг ингэ торсон чи эди бүр ингэ бага зүйдэлчихсэн нөгөө нэг шидэг зохион бичигт гэнэ нэг тийм нэвтрүүлэгт орж байгаагаар эди маань зүйдэлнэ нөгөө нэг рүүдиг бүтээсэн ингэ рүүди бүр амар амжилттай чадварлаг гинэ. За тэгээ нөгөө рүүди чинь ингэ цэвэрлэх тохиргоотой болчихжээ. Тэгээ зүйдлээд шүү. Тэгснэ бүжиглэх тохиргооч ах шиг. За тэгээд рүүди маань бүжиглээд тасгал хийгээд тэгээд гэр цэвэрлээд унаа. За нөгөө нэг эди мэд чи зүйдэн дотроо бүжиглээд дээрс нь бодит томбил дээр бүжиглээд эхэллээ. Зүгээр л зүүдэлсэн байлгүй дээ. Зүүдүү. Тэгснэ зүүдэлсэн байлгүй дээ гинэ. За тэгээ нөгөө рүүди маань зүүд гэж юу юм гинэ. Тэгэхээр нэг унтангаа төсөөлдөг юм гэсэн. За тэгээ нэг рүүди маань ротим болохоор зүүдэлж чадахгүй. За рүүди зориулж хийсэн гэдэг нэг юм нисдэг юм байна. Тэгээ рүүди тэрүүгээр нисээд бүр амар өндөр ниссэн боловч дараа нь уннаа бүр бүх oh my god нөгөө нэг пожин шиг юм өмнө хүртэл унчихнаа. Тэгсэн чинь зүйд ч юм уу хаан чинь нэг юм байна. Үүлэн дээр байжсэн чинь юу вэ? Нэг юм матар шиг юм байна. Намайг рүүди гэдэг Энэ одоо юу вэ гэд нэг юм хааны нөгөө титэм зөөцөн матар байна. Тэгсэн бити дагаад байг гэж гоцнаа. За тэгээ нөгөө нэг хөрөлцөн өстө зутаагаал шүү. Тэгсэн чинь параараа бүр ирнэ. Тэгсэн чинь нөгөө нэг матар шиг юм хаан чагаа мэдхгүй. Матар шиг юм тэр үүлэн дээр тэр нэг матар шиг юм байдаг юм шиг үлээ. За тэгсэн чинь рүүдигийн зүүд юм уу эсвэл бодит амьдрал юм уу ёстой мэддэхгүй байнг байна. Би тэгээ дараа нь ялгаагүй шидэт тэмник гинэ. Өмнө нь бол шидэт тэмний нэг үлгэрийн тухай гарсан шүү дээ. Сэтгэлтэй юм даа гоцнаа нөгөө нэг юу ч тэмцнийг хийх гэж хор найруулад байна уу? Чичгтэй байна. Санаа битгий зав. Энэ нэмийг уул хамгийн сүүлийн үеийн цаг болж. Яа, сүүлийн үеийн нөгөө нэг шин цаг болох гээд гуцж байгаа юм шиг. За тэгээ нөгөө нэг хор шиг юм найруулаад бүр чирнэлийн яган болчихлоо нөгөө хор шиг юм. За тэгээд юм найруулаад шүү. За сайн мэн нөгөө тундун дээр найзууд нь зочилж байна. Тэгсэн чинь нөгөө машин нөгөө цаг нь машин болчихсон цуглаач шүү. Үүний цаг нь дуулгаад хамгийн сүүлийн үеийн цаг болж өгөх юм. За нөгөө хамгийн сүүлийн үеийн цаг болгоно гэдэг нөгөө нэг аягтай нэг юм нөгөө шидэт найруулдаг юм шиг юм аа өгнө. Шидэт ийм л юм да. Тэгээ нөгөө рүүдигээр өгөөхөр болно. Тэгээ нөгөө нэг ханийн цагийг рүүди маань олонгоотой энийг уучих гээд тэгнэ. Чи тэгээ өөрөө эхлээд уугаад үзэхгүй гээд рүүдиг тэгсэн чинь рүүди рафт юм болохоор ууж үзээд бүр галт хэрэг болно. Бүр яг ханийн цаг галт хэрэг болох гэжсэн байх шүү. Тэгсэн чинь ард суугаарай гэд тэгсэн чинь нөгөө суух юм байхгүй. Нөгөө нэг ханийн цаг нь машин рүүдийн галт хэрэг болчихсон байна. За бүр ингээд нөгөө жижигэн галт хэрний зам бүр засаад өгсөн рүүди маань тойроод яваа тийм. Нөгөө нэг рүүдиго зүгээр болохгүй шидэт юм хэрэгтэй гинэ. Нарны модны жимс байна. За нарны модны жимс гэх нэг жимсүүд гинэ. Тэрийг авч рүүдиг зүгээр болгох юм гин. Тэгээд одоо рүүдиг зүгээр болгохын тулд адал явдал хийхэлнэ. Тэгэд ямар гоё мөг вэ гэсэн чинь нөгөөх нь бүр махчин мөг байна. Бүр нөгөө нэг баава иддэг мөгнүүд байна. За нөгөөдөл чинь тэрнээсээ зүхтаалдгүйгээд л байна. Тэгээ нөгөө пупистэй мөгтэй шүл идэн мэдэн мөгтэй хоол гэж байна. Тэгсэн чинь нөгөөдөлний өөдөөс нь баавгааны махтай хоол гэд гуцнаа. За тэгээ нөгөөдөл чинь агуу дотор ороод нуугдцаана. Тэгтэл баахан сайсан баавхаа хүч ирнэ. Тэгээ нэг баас нь болтой юм. Ингэнэ. Тэгсэн чинь найзууд нь шууд параараа гинэ. Манай нэг найз ид шидэнд автаад хоожин хийнд нь оруулаад тэр чинь заавал хэрэгтэй болоод бидэнд туслаач дээ. Найз шидэнд автаад жимс хэрэгтэй болсон гинэ. Туслаач гинэ. Наачтай туслахаар аюулыг сөрөн ирсэн учраас тэр сэтгэлийг бодоод онцгой жимсийг авах боломж олгоё.
За тэгээ нөгөө найзтад туслах гэсэн учраас онцгой жимсийг авах боломжтой гэдээ буцнаа. За тэгээ нөгөө нэг ирвэхээр намайг дагаад яваарай гинэ. Тэгснэ нөгөөдөл чинь яаж жимсээ авах вэ гэж бодноо. Нөгөө хээрээ нөгөө нэстэг болохоор авъя гэсэн чинь хээрийн хүч одоо хүрхгүй учраас ос татуулнаа. За болцглоо гинэ. Бүгдээрээ татнаа. Үнэхээр татна. За наа жимсээ авцаа. Тэгээд Рүүдийг хууч хэмтэн яг оруулж чадна. за Рүүдийг хожин хэмтэн оруулж чадна гээд Рүүдийг нөгөө нэг юу юм уух гэж байна. Рүүдийн юм уугаа зүгээр болчлоо. Тэгээ нөгөө нэг хамгийн сүүлийн цагийн нөгөө нэг шингэнэ барьсан юм бэ. Барьсан нөгөө хааны цагтаага хэрэлдээ дүрнэ. Нэг гэдсэн биш үү? Тавгийн дугаар муугар гэж байхгүй юм шиг. За эсвэл сэрүүлгэн нэстэй амар бүр ингээд дун ай тоглочихсон орилж байна. Тэгсэн чинь бүр нэг жижигхэн яммаар пүүпийг тэгэж сэрээдэг бол та. Өнөөдөр зугаалаар явах ёстой шүү дээ. Нөгөө пүүпи чинь зугаалгаар явах юм гинэ. За нөгөө хээри нөгөө хоёр чинь жааханд хоцроод ирнэ. За тэгээ нөгөөдүүл чинь хамт явахаар болсон чинь нөгөө пүүпи маань хөлөө гэмтээч нэ ганц зургийн автнаас болоод шүү дээ. За нөгөө гэмтсэн хөлтэй пүүпиг авч юмнаа нөгөөдүүл. Чихлээ шүү. Тэр алхахад хэцүү. Яг нэг хөл мөлөө бооцсон ч болтгой нөгөө нэг ангилдаа явахар болно. За нөгөө нэг пүүпи бүр баясантаа жоохон нулимс туслаад игэлнэ. Машин зогсчихлоо гинэ. Мэдээж зүгээрээ. Машин дэвтэрчээ. Зүгээр гэсэн биш. Эвдэрсэн машин Бодолтой. баян л эдигийн бүтээл эвдэрч яах юм аа. Нөгөө төчн бүр машин олсоор татаад эхэллээ шүү. Пүүбигийн төлөө шүү дээ. Тэгсэн чинь пүүби бүр нөгөө машин тагаа бүр яваад өглөө шүү. Машин дахиад доошоо бүр найзуудыг нь яг мөрөхнэ. Нөгөө төчн хамаг хүчээрээ караа бүр орилоод л. Өстөө гулсаалаа шүү. Тэгээ нөгөө төчн гүйсээр байтал нөгөө нэг машин дотор суудсан байна. Тэгсэн чинь нөгөө нэг Руди хоёр аль хэдийн нөгөө нэг хоноглох газараа ирсэн байна. Тэгснэ дэд сүсэж шүү гэд гоё бичэн иднэ. За нөгөө хэд чинь арай гэж нэг юм ирээд гоё хоолч гэжтэй нэг бичэн идээд байна. За энэ юу гэдэг юм бэ? За эди ханаа төрсөн гэдэг нэртэй анги байна. Шалгай байж. За маань хэд маа нөгөө нэг нуугдаж тоглолтод тоглоод байж байна. Эди нөгөө нуугдаад Руфи олж байна. Тэгсэн чи Эди найтагаад тоглочихлоо. Эди нөгөө нэг ханаа түрээд баг хөхөж байна. За өмнө нэг удаа ингэж баашиж байсан аа. Гэтэл юм ууж байж ханаад идэв шүү дээ. Үүдий. Нөгөө нэг эм уухаас өөр аргагүй боллоо. Тэгсэн чи нэг юм нэлээ шоронгоц цай нөгөө нэг Эдид өгж байна. За яасан шоронгоц бэ гэдэг Эди ойрлоо. За тэгээ найзууд нь дахин ирлээ. Завсан багцсан болон гоцнаа. За тэгээ нөгөө нэг шидэт тэмгээ нөгөө тонтон гүргүрийг тонтон шидэт юм гаргасан чинь нөгөө нэг бүжиглүүлдэг юм байна. За нөгөөдөг чинь бүжиглээ нөгөө нэг пүби дасгал хөдлөө хийх юм бол нөгөө идэгдэг гэсэн чинь Эди бүр яагаад ч вэ? Тэгээд Эди нөгөө нэг ингэж байна. Оройн нөгөө нэг эмний тухай ном уншнаа. Тэгээ найзууд нь бол тэгээд оройдоо бол явчихсан шүү дээ. Тэгээд нөгөө найзууд нь өглөө нь буцаж ирлээ. Яагаад гацаад. Тэгсэн чинь найзууд нь болж ирсэн чинь Эди байхгүй байна. Тэгээ нөгөө Эди чинь тариалан ингээ нуугдчихжээ. За Эди нуугдаа сайн юм байна уу гэдгсэн чинь би зүгээр уулцсан ханаа зүгээр уулцсан гэд тэгсэн чинь санаанд дүү хайлайлгачнаа. За өстө нөгөө Эди чинь бүр тухтаач өгнө. Хурдан гүйж байна. За нөгөөдөл нэг удаа ингээд цасан шуурганаар явж байна. Тэгээ нөгөө нэг хин нэгний амьдардаг агуу дотор ороод хоол ид нөгөө алин мэлэн усан үзэн бүгднийг нийтээ яана. Чаавасаа. Хундаг мундгийг хангалаад авч өгнө. Тэгсэн чинь нөгөө нэг хоёр ширхэг асуусан хамгийн мундаг нь хин бэ гэсэн чинь Пүүби гэсэн чинь найзууд нь өстө өнгөрж өгнө. За нөгөө харин алуу тэгвэл бүжиглээд үзүүлэх гээ нөгөө Пүүби чинь бүжиглээ. Тэгсэн чинь жаахан эвгүй бүжиглээд шүү. Тэгсэн чинь өөрөө бүр ямар ч эвдүү алгаа. Найзуудаа бүгдээрээ хамтдаа тоглоцгоё. Царайлаг маань өс.
Яагаад байгаа. За тэгээс мангас гэж гуццгаана. Нөгөө төрх мангас гэсэн чинь нэг нь пүүбийн зураг гаргацсан байна. Нэг юм шудраг буссан нөгөө нэг шүүгчтэй гарууд байна. Шүүгчтүүд нь ингээд булгаацаад байна шүү. Хамгийн хүчтэй нь Руди байх нэ. Хамгийн буруу алдлаа гэж гуцнаа. Нөгөө нэг алмас шиг юм алмас нь өөрийгөө хамгийн хүчтэй гинэ. За тэгсэн чинь Руди маань бүр алмастай бүр дүүцхээр хүчтэй байна. За тэгсэн нөгөө нэг булхаагаар яана. Тэгээ нөгөө нэг Рудиг гээд шүүгчин тэгсэн чинь уурлаад алмасын зураг гаргаад ирнэ. За тэгсэн чинь ийм байж таарахгүй гэд эдээ орсон чинь уурлаа. За нөгөө нэг тэр хэрийг насан туршдаа энэ боол болгож байна гэснэ. Тэгснэ нөгөө нэг оронд нь бүх найзууд нь үрдээгээд гуццаана. Тэгсэн чинь сайн найзууд байна одоо та нарыг өршөөе гинэ. За тэгээд одоо энэ хугацаанд бид нар найзууд болсон гинэ. Тэгээ амтнаар дайлаад гой хоол идэх гинэ залуус. Тэгээд явна. Төгсөв. Дараагийн анги дээр нь хажуурхалтай тоглоомын газар гинэ. За энэ нөгөө нэг сүүлийн анги нах шиг байна. Би олгочлаа гэж би тэгнэ. За тэгээ нөгөө нэг найзууд нүүдэж тоглосон чинь хэри мэрийн яг салхи сүлэх үеэр барилж мөрөлдөө. Нэг нэгээрээ барилж эхэлнэ. За тэгээд Рупи бүр нэг юм зураг шиг юм дээр өөрөө болоод хувирчихжээ. Пүпи тэрийг нь анзаарнаа. Тэгэл баригчнаа. Тэгээ бүгднийг олоод хайнаа. Бараг л бүгднийг шүү дээ. Хин чалга ба штэ гээд тэгсэн чинь Порро Кара 2 баригчлаа. За нөгөө Пети бүр амар холдохгүй уудаж шүү. За энэ анги бол сүүлийн анги ба. Баригдах шахлах шүү гэж хэлээд мангаар амар гоё ингээ орчинд ингээ сууж агаад санаадгүй унтчихнаа тоглож байгаад. За энэ хэсгийг та бүхэн өөрөө үзээрэй. 1 минутын хэсэг байгаа. Хаана ирчих вэ? Үзэгсэнтэй юм аа. Огтгүй харж байгаагүй матнаа. Тоглоомын талбайны моднууд нь яриад идэв. Тавтай морил гэдэг амар хасцээ. Чам. Түр нөгөө навчин дээр нь бүр өсөрч өслөж яг бүхгөө шахнаа. Тэр цэцэгтэй газар нь очих гээд нөгөө навчин дээр өсрээд явна шүү дээ. Цэцэгсээр очиод нөгөө Рупи Петимад үнэрлээд өстэй байна. Тэгсэн чинь Петимад зүүдэлж байжээ. Аль эсвэл бодит амьдрал ч юм уу. За тэгээд нөгөө за гэдэж үсэж байх чинь харьцаа яагаад тэгнэ. Тэгээд манай хэд хайрхаар болно. Түрүүхэн Петигийн харсан цэцэг байлаа. Гоё цэцэг байна. Найзууд маань мэдээгүйч тоглоомын талбайд гоё цэцгэс байгаль цэцгэлсэн байдаг байлаа. За ингээд 3 дахь бүлэг маань төгсөж байна. Та бүхэн үзсэнд баярлалаа. Тэгээ тоглоомын талбайд нэг юм утгатай. За тэгээд лайк болон сабо дараарай. За баяртай.